Иеремия, мен дуар бүлік. Эзэн ингэж тунхаглаж байна. Тэр үед хүмүүс Юдагийн хаад, түүний захирагч нар, тахилч нар, иш үзүүлэгчид Иерусалимын оршин суугчдын ясыг булшнаас нь гаргана. Тэд тэдгэрийг өөрсдийнхөө хайрлан, үйлчлэн, араас нь явж, эрэлхийлэн, мөргөж байсан нар, сар болон Тэнгэрийн бүх эрхсийн дор тарааж тавина. Тэр яс цуглуулагдаж булшлагдахгүй. Тэд газрын хөрсөн дээр ялгадс мэт болно. Энэ бузар муу ургаас үлдсэн үлдгсэд миний тэднийг хөөн гаргасан газар бүрт амнаас илүүгээр үхлийг сонгох болно гэж Түмэн Цэргийн эзэн тунхаглаж байна. Чи тэдэнд эзэн ингэж айлдаж байна. Унаад дахин босдгүй юм уу? Хэн нэгэн эргэн буцаад гэмшдгүй юм уу? Тэгвэл яагаад Иерусалимийн энэ хүмүүс байнга итгэлээс няцан эргэсэн бэ? Би чагнаад сонсов. Тэд зөв бусыг ярьсан. Нэг ч хүн би юу хийчихв гэж хорн муугаа гэмшээгүй. Хүн бүр тулаан руу давхин орж буй морьтой адил өөрийн чиглэл рүү эргэжээ. Тэнгэрийн өрөв тас хүртэл улирлаа мэддэг. Үүрзг нь хараацай болон хөөнд нүүдлэх цагаан ажгалдаг. Харин миний хүмүүс эзний тогтоолыг мэддэггүй. Бид мэргэн. Эзний хууль бидэнтэй хамт байна гэж та нар яаж хэлж чадна вэ? Харин үзэгтүн гүүш нарын худалч үзэг худал болгочээ. Мэргэн хүмүүс ичгүүр болж, зүрх халдан баригджээ. Үзэгтүн, тэд эзний үгийг эсэргүүцсэн бөгөөд тэд ямар янзын мэргэн ухаантай вэ? Тийм учраас би тэдний эхнэрүүдийг бусдад, тэдний талбайнуудыг шинэ эзэмшигчдэд өгнө. Учир нь хамгийн багаас хамгийн том нь хүртэл хүн бүр ашиг олох гэж шунах юм. Эш үзүүлэгчээс тахилч хүртэл хүн бүр заллан мэхэлдэг. Эд амар амгалан гэж хэлэн миний ард түмний охны хугарлыг хуурамчаар эдгээдэг. Гэвч амар амгалан нь үгүй. Тэд үйлдсэн жигшүүрээсэн болж ичсэн. Тэд үнэхээр ичээгүй. Тэд яаж улайх ихч мэдээгүй. Тийм учраас тэд ундаг хүмүүсийн дунд унах болно. Шийтгэлийн ихэн цагт тэд дорд болгогдох болно гэж эзэн альддаг. Би тэднийг заавал булан анх болно гэж эзэн тунхаглаж байна. Усан үзмийн модон дээр ямар ч усан үзэм, инжирийн модон дээр ямар ч инжир байхгүй болж навч хагдарна. Миний тэдэнд өгсөн юмс үгүй болно хэмээсэн гэж хэл. Яагаад бид тайван сууж байна вэ? Цуглараад бэхлэлт хотууд руу явцгааж тэнд сүнцгөө. Учир нь бид эзний эсрэг нүгэл үйлдсэн тул бидний бурхан эзэн биднийг яллаж бидэнд хортой ус уулгахаар өгчээ. Амрамглан хүлээсэн боловч ямар ч сайн зүйл ирсэнгүй. Эдгэрлийн үеийг хүлээсэн боловч үзэгтүн аимшиг ирв. Данас түүний мордийн төргхөн сонсогдлоо. Адууныхны янцгаах чимэнд бүх нутаг дорогдог. Учир нь тэд ирж газар нутаг болон түүний бүхнийг, хот болон түүний оршин суугчдыг залгидаг. Үзэгтүн, би та нарын эсрэг могойнуудыг, ямар ч ич хэдгүй хорт могойнуудыг илгээж байгаа бөгөөд тэд та нарыг хатгах болно гэж эзэн тунхаглаж байна. Миний уу гашуу эдгэршгүй бөгөөд миний зүрх дорой байна. Үзэгтүн, сонсоцгоо. Миний ард түмний охины алсын орноос эзэн Сионд байхгүй юм уу? Түүний хаан түүний дотор алгуу гэж хашгирахыг сонс. Яагаад тэд намайг өөрсдийн сийлмэл хөргүүдээр, харийн шүтэнүүдээр өдөн хатгаж байна вэ? Ургац хураалт өнгөрч зун дууссан бөгөөд бид аврагдаагүй.
Миний ард түмний охины хуурлын төлөө би хуурсан байна. Би гашуудж айдас намайг нөмөрв. Гилиадад ямарч гавар байхгүй гэж үү? Тэнд ямарч эмч байхгүй гэж үү? Тэгвэл яагаад миний ард түмний охин эдгэрсэнгүй вэ?